Шүүдээ энэ хууль бол хамгийн чухал хуулиудын нэг. Энэ геополитикийн хууль. Африкийн олон уул уурхайн томоохон орнуудыг дуулууртай чимээгүй аятайхан байлгахын тулд үгээр нь байлгахын тулд үрс ортын бодлогоор геополитик барьж намхруулж ирсэн. Этиоп одоо хамгийн гамшигтай жишээ. Энэ хууль 1999 онд батлагдсан хоёр удаа одоо өөрчлөлт хийсэн боловч одоо бол зохицуултаа хийж чадахгүй байгаа. Энийг дэмжиж байна. Тэгэхээр энэ бол зөвхөн үр тарианы тухайн асуудал биш. Тармил ургамлын үрс ортын бодлогын асуудал гэж би ойлгож байгаа. За ингээд би гурван асуулт асууя. Нэгдүгээр асуулт. Хуулийн үзэл баримтлалд үрдсэн танц судалгааны тайланд хууц 3 заасан байлээ. Зарим жилүүдэд хүнсний ногооны зарим төрлийн үрийг улсын төсвийн санхүүжилтээр худалдан авч ногоочдод тариалан эрхлэгчдэд өгдөг боловч 2016 он санхүүжилт байхгүйгээс өгч чадаагүй гэсэн нэг юм өгүүлбэр өчнө. Тэгэхээр энэ хүнсний ногоочд бол нэг айлын давхар хөвчөг байт юм аа. Үр тарианыхан бүгдөө ингээд асуудлыг шийдээд байгаа юм шиг. Тэгэхээр энэ дээр 2017, 18, 19, 20 онд яг энэ хүнсний ногоочдод энэ үрийн асуудал дээр нь яаж дэмжсэн бэ? Энэ эрх чөлөөдөд ер нь яах вэ гэдэг талаар би тодруулж асууя. Дээрх асуудлыг хэрхэн шийдвэрлсэн одоо яах гэж байгаа вэ? Хоёрдугаар асуулт. Урдчилсан танд судалгааны зөвлөмжийн тэр хууц 18-д байлаа. Патентийн тухай зохиогчийн эрхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг дурдсан байна. Энэ зөвлөмж хэрэгжсэн үү? Хуулийн төсөл түүний одоо дагалдах хуулийн төслүүдэд дээрх зөвлөмжийн тухай ямар ч юм олдсонгүй. Тэгэхээр энэ зөвлөмжийн хэрэгжүүлэх тал дээр одоо хэрэгжүүлээгүй ямар учир байгаа юм бэ? Миний асуулт тодорхой байх гэж бодож байна. Хууц 18-ыг асууж байна. Асуулт 3. Хуулийн төсөлд хийсэн зардлын тооцооны тайлангийг харахаар хувь хувьсгал хоёрыг их ялгаатай дүгнсэн байна. Шин хууль батлагдсанаар одоо бидний энэ ярьж байгаа хууль батлагдсанаар одоо хуулийн этгээдэд бол үүсэх зардал 909 сая төгрөг гэж байна. Иргэнд бол 639.1 сая төгрөг гэж байгаа. Тэгэхээр хуулийн этгээд ба иргэнд үүсэх зардлыг хөдөлмөрийн зардлаар нь тооцсон байна. Нэг хүний цалин 671 мянган төгрөгөөр тооцсон байгаа. 671,200. Энэ яг бодит одоо энэ бодит байдлын шаардлага нийцж байгаа юу? Төрийн байгууллагад болохоор одоо хувийн байгууллагад болохоор материалын болон бусад зардлыг ерөөс тооцоогүй. А төрийн байгууллагад болохоор хүний нөөцийн зардлыг 2014 оны сүлжээгээр тооцсон гэдэг арай дээр дүүлсэн байгаа. Материалын зардал болон бусад зардлыг тооцсон байна. Тэгэхээр энэ хууль тогтоомжийн төсөл боловсруулах хууль заавар нь ерөөсөө ийм юм уу? Эсвэл энэ нэг юм тайлан зохиогчдын бие даасан өөрсдийн хандлага юм байна уу? Энийг надад нэг энэ гурван асуултнаад хариулж өгөөч. За, энгийн болох юм шүү.